Ah, c'est un médecin nouveau. C'est un autre huit. Une grande rindo avec son ordinateur et autres sur Windows. Bilgisim. Суралцхой суралцсан нийтийг амарсан нээлттэй онлайн хичээлийн эцсийн бүлэг сургалтын дизайн гэсэн хичээлийн талаар тайлбарлая. За сүүлийн жилүүдэд ЮНЕСКО эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллага, Дэлхийн эдийн засгийн форум зэрэг олон улсын байгууллагуудаас боловсролын салбарын өөрчлөлт шинжилгээний чиг хандлагын талаар өргөн хүрээтэй алсыг харсан судалгааг олон улсын эрдэмтэн шинжээчдийн хүчээр явуулж байгаатай бол та бүхэн эндээс танилцаж мэдлэгийн зуунд боловсролын салбар түүний дотор суралцсан өөрчлөлт талаар тодорхой мэдлэг ур чадвар олж авах чинь энэ хичээл тус болно. Энэ хичээлээр дараах мэдлэг чадварыг олж авч чадна гэж үзэж байна. За нэгдүгээрт нь ЮНЕСКОгийн саяхан гаргасан ирээдүйн боловсрол гэдэг тайлбар. За энэ талаар бол нэлээд дэлгэрэнгүй нэгдүгээр бүлэг дээр бол тайлбарласан байгаа. За мөн Дэлхийн эдийн засгийн форумоос төвшүүлж байгаа боловсрол 4.0 гэсэн санаачлалтай бол танилцаж боловсрол 4.0-ийн үндсэн бүрэлдэхүүн хэсэг нь сэтгэл судлал, сурган заахаар, нейросайнс болох талаар ойлголт авч суралцахын асуудлыг системийн үүднээс бүхэл зургаар нь харах ийм боломж бол бий болно гэж үзэж байна. Ер нь суралцах үйл ажиллагааны өөрөө хүчийг дээшлүүлэх юм. Суралцах үйл ажиллагааг дизайн хийх зайлшгүй шаардлагатай. За багш хүн бол суралцах үйл ажиллагааны дизайнер байх ёстой. Мэдлэг түүний ангилал энэ тухай бас мэдж авах ёстой. А сургалтын хөтөлбөрийг хэрхэн зохион байгуулах, суралцахын онол энд ямар үүрэг оролттой вэ? Оюутны үүрэг, суралцахуйн технологиуд түүнийг хэрхэн ашиглах, суралцахуйн орчин зэрэг энэ суралцахуйн экосистемийн үндсэн асуудлуудыг системийн үүднээс хамтд нь үнсэж улмаар суралцахуйд суралцах арга барилыг эзэмших талаар мэдлэг чадвар та болно гэж үзэж байна. За мөн мэдлэгийн граф байгуулах замаар мэдлэг болон хичээл хоорондын уялдаа холбоог сайжруул. Улмаар оюутан бүрийн онцлогтон тохирсон сурах траекторыг дизайн хийх арга барилыг эзэмших боломжтой болно. За ингээд та бүхэнд амжилт хүсье.